Сөнгөнд Харьконд 19 дугаар хороонд 250 ортой олон улсын жишгийн стандартад нийцсэн нэгдсэн өмлөг ашиглалт орлоо. За Ерүүл мэндийн салбарт онцлогоо эмчилгээний шин дэвшилтэт технологиг нэвтрүүлсэн иргэдийн эрэлт хэрэгцээнд нийцсэн жишгийн өмслийн өмлөгийг өнөөдрхөн хүлээлгэн өгөхд үн төлөгийн нэр оруулсан санхүүжүүлэгч болонх Ази ан гүчлийн банк. За барилгын ажлыг гүйцэтгэвч Австрын VAMED Engineering компани. За төслийн баг болон бакант болон бусад оролцогч талуудад эрүүл мэндийн салбарын мян мянган төлөөллийн нэрийн өмнөөс болон хувааса дахин дахин талрахал хүлхийж байгаа илхийлээ. Азийн хөгжлийн банк нь 1993 оноос хойш эрүүл мэндийн салбарын тогтолцоог өөрчлөн шинчлэхэд дэмжлэг үзүүлэхин <coughs> зэрэгцээ хөгжлийн томоохон түншлэл гэд түншлэл гэдгээ харуулan Монгол улсын эрүүл мэндийн салбарын түүхэнд ангууда сонгоны хайрхан дүүргэт 100 гаруй тэрбум төгрөгийн өртөгтэй 250 ортой 150 саяган хүнд жилдө үйлчлэх шинэхэн өмнөгийг Монгол Улсын засгийн газар Азийн хөгжлийн банкны хамтын ажиллагааны 30 жилийн ойн хүрээнд босгон хүлээлгэн өгч байна. Аюул цар тахалтай энэ цаг үед шинэ нэмлэг ашиглатд орсноор ковид-19-ийн халдвартай өвчтнүүдийг туслаарлан эмчлэхэд ч мөн чухал ач холбогдолтой хэмээн салбарын өдөрлөгт онцолж байлаа. Насан туршигийн эрчим тэмцэлгээ, хүүхдийн эрчим тэмцэлгээ өдрийн өмчлөгө нөхөн сэргээх гээд олон олон шинэлэг биднүрийн хуучин гээж үзээгөө өвдүүлж байгааг нь цоцомжиг үүсгэх болноо. За та та бүхэн дахин баярлалаа. Монгол улсын засгийн газар Азийн хөгжлийн банк хоорондын 30 жилийн тасралтгүй хамтын ажиллагааны хүрээнд эрүүл мэндийн салбарт сүүлийн 28 жилийн хугацаанд нийтдээ 37 сая ам долларын буцалтгүй төсөлмж, 11 сая 600,000 ам долларын техникийн төсөлт за 244.5 сая ам долларын хөнгөлөлттэй зээл нийт 292 сая 150 мянган ам долларын санхүүгийн дэмжлэг үзүүлэн хамтран ажилласан байдаг. Үүний нэг болох 60.5 сая ам долларын төсөв төртөлтөй сонгоны харьцанд үргийн жишиг нэгдсэн өimlэг үйл ажиллагаага иглүүлэтвэн. Төслийн нийт төсөв төртөлт 60.5 сая ам доллар. Үүний 55 сая ам доларыг Азийн хөгжлийн банкны зээл болон буцалтгүй төсөлжийн хөрөнгөөр үлдсэн 5.5 сая ам доларыг Монгол улсын засгийн газрын санхүүжил төр хэрэгжүүлсэн баг. Жишиг өimlэг нэгтснээр Сонгон харъх дөргийн ирэхэд эрүүл мэндийн тусламж үзүүлжлэгийг цаг алдалгүй авч 3 дахь шатлын эмнэлгийн тусламж үзүүлжлэгийг авахын тулд улсын томоохон эмнэлгийг зорих шаардлагагүй боллоо.